Энэхүү үед би амьдарч байсан бол намайг тэд буруу номд гэх байлаа. Тэр үеэс арай өмнө байсан бол лам баг шиг болцомсод айлайлаар эсэ тамга гайгүй тэр хайж олно. Тэгээ барин дугуйнаас найжуухан номноход ийм юм байж болно гэж хэлээ толцсон юм байж. За тэгэхээр намайг одоо а гэхээр аманэ яг чихэр бананы гоё амтахгүй хамаагүй ичээлгүй тэд байлгүй дэцэлэг юм бол rocket pay тэгэхээр энд мэдээж шалэг. Дуудахгүй би улс төр дуудна. Бүкс бөр толгоогоороо бодохгүй бодно. Томскоор танилцахдаа баяраа хөвөн зөдөг хөвскоор мангас бодож хөөрдөг күнжил өмөрч өмскоор хайныг би. Хулгаар тарих тухай хайныг би. Охидуудыг найрах тухай дуулт юм а би. Өнөөдрийг хуучна чи баархангууд гэртээ чамайг шууд авчи охин чихэн гэдгийг шууд утгаар нь ойлгодог. Эмгэнээс нь татаж чисэр байгаа нь ойлгодог. Гооцон байна би нийлэдэх аль үнийг хилээдэх хөдөө өшөө хилээдэх миний нэрийг хилээдэх. Сэхлэн бак биш соло туйга болцоо гадагшлуу өнөөдөр дүр соли өнөөдөр би чиний Алехандро эсвэл Хулио. Сэхлэн бак биш соло туйга болцоо гадагшлуу өнөөдөр дүр соли өнөөдөр би чиний Алехандро эсвэл Хулио. Ичиг нүр нийгэндээ надад тэр хэм бэ Rocket бэ гэж хаашаа янзыг удаа цагаан хийх бэ байхгүй юм чинь хугалахаас айхгүй юм чинь хүндээ эмгүн дээр хэлцэг гэдэг хамгийн сайхан хэн үнцээ санагддаг хүүэг үлдэгдэггүй эмэгтэйчүүд хоёрдугаар тэрэгтэй хүн татагддаг эрэгтэйчүүд секс бидэнд хэрэгтэй зүйл тэгэхээр одоо би чинь чухал зүйлийн тухай дуу энэ чи одоо хийж байна. Би бол шатаж түлэгддэггүй шинэ нүртэй билетик таран зөвхөн охидуудад тоглолцынхаа билетик тэд ганц тарихтаас доод хоёр жижиг тарихны аль нэгдэг хүчтэй надад хэлээдэг. Энэ дуу миний бодол биш энэ бол зөвхөн дуу гэж удаа яриад яг энэ бол чихэн зүрхэн зөө байгаа байдал бид нарганы 80% энэ 20% хаяа хаяа чимээг болгож хийн. Сэхлэн бак биш соло туйга болцоо гадагшлуу өнөөдөр дүр соли өнөөдөр би чиний Алехандро эсвэл Хулио. Сэхлэн бак биш соло туйга болцоо гадагшлуу өнөөдөр дүр соли өнөөдөр би чиний Алехандро эсвэл Хулио. Сайхан хүүхэн өнгөрөх юм ба шүгэлтэн бид хэсэхгүй найз охиныгоо болгох чам бол нүгэлхийг нь тэсэхгүй нүгэлхийг хүсэхгүй чүний хүүхдийг гомдон нэг л өдөр энэ охидуудын нэг нь надад сум зон. Тэгэхээр нэг би амьдарч байсан бол намайг тэд буруу номд хийх байлаа. Тэр үеэс арай өмнө байсан бол лам баг шиг хувцсад айлайлаар хэсэ тамга гайгүй охидыг хайж олно. Тэгээ барин дугуйнаас нь найжуухан домноход ийм юм байж болно гэж хэлээ толцын тайжуулна. Өсгүй чи магадгүй өгөөчд ажилладаг байх боёг чи маш сайн мэдэх юм. Танайхан юу гэж нэрлэдгийг мэдэхгүй. Миний хийх лав ястай гэдэг юм. Нүд рүү минь чи маш гоё харах юм. Хөршүүдийг сэвтэл хашгирч харах юм. Бүсгүй чи өгөөчд ажилладаг байх боёг чи маш гоё барих юм.